Оройн төргөөцөгчтэй MBC News мэдээлэл хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхны хүлд авч өснө. Оюутан цэрэгт хамрагдах оюутнуудыг 2018 оны 3 дугаар сарын 5-наас 9-ний өдрүүдэд бүртгэнэ. Аймгийн музей 3 дугаар сарын 1-ээс 8-ны өдрүүдэд үн төлбөргүй үйлчлэн майдар эргүүл өвчин зовлонгоос гэтлэгдэх тустай. 2018 онд халамжийн сан нэмэгджээ. Онцгой байдлын албан хаагчдын спортын цогцлбор тэмцээн эхэллээ. Эдгээр болон бусад мэдээллийг одоо хүргье. Эхний мэдээ 2014 оноос 5 дахь жилдээ хэрэгжиж байгаа оюутан цэргийн мэргэжил олох сургалтын бүртгэл манай аймагт 3 дугаар сарын 5-наас 9-ний өдрүүдэд явагдана. Оюутан цэрэгт Улаангон политехник коллеж болон хөлбөрийн дээд сургуульд суралцж байгаа 18-аас дээш насны залуучууд хамрагдах боломжтой юм. Монгол Улсын ерөнхийлөгчийн зэвсэгт хүчний ерөнхий командлагчийн санаачлагаар оюутан цэрэг хөтөлбөр 2014-өөс 2016 онд амжилттай хэрэгжиж 2016 оноос цэргийн албаны тухай Монгол Улсын хуульд цэргийн мэргэжил олгох оюутан цэрэг сургалт болж хуулийн дагуу цэргийн алба хаах хэлбэр болж 5 дахь жилдээ хэрэгжих гэж байна. Оюутан цэргийн мэргэжил олгох сургалт нь Монгол Улсын цэргийн насны оюутан залуус иргэний цэргийн үүргээ биелүүлэх нөхцөлийг олгож цэргийн алба хаах хэлбэрт шинжилэл хийсэн чухал арга хэмжээ болж оюутнуудыг суралцах хугацаанд нь цэргийн эрчимжсэн сургалттай тусгай хөтөлбөрөөр цэргийн бэлтгэл сургалтанд хамруулж цэргийн алба хаах бололцоог бүрдүүлсэн. Уг сургалт нь оюутан залуусыг цэрэг эх оронч үзэлтэй болгох, эх орноо батлан хамгаалах, эрүүл чирэг, бие бэлдар, сэтгэл зүйн бэлтгэлтэй залуус болгон төлөвшүүлж дайчилгааны бэлтгэл нөөцийн бүрэлдэхүүн нэмэгдэж байгаа ач холбогдолтой юм. Монгол Улсын цэргийн албаны тухай хуулийн 7 дугаар зүйл заасны дагуу оюутан цэрэг сургалт нь Увс аймагт 3 дахь жилдээ хэрэгжих гэж байна. Оюутан цэрэгт цэргийн мэргэжил олгох сургалтанд хамрагдах хүсэлтэй хөдөлмөрийн дээд сургууль Улаангон политехник коллежийн 1-р дамжааны оюутнуудыг 2018 оны 3 дугаар сарын 5-наас 9-ний өдрүүдэд аймгийн засаг даргын тамгийн газрын 305 тоо өрөөнд бүртгэх юм байна. Тэнцсэн оюутнуудыг 4 сарын 1-ээс 6 сарын 1-ний хооронд онлайн сургалтыг энд Увс аймагт зохион байгуулж үндсэндээ амралтын өдөр 5 хагас бүтэн сайн өдрөөр 4 сарын 1-ээс 6 сарын хооронд зохион байгуулсан хичээл сургалт нь бол цаад болохгүй. Үндсэндээ амралтын өдөр зохион байгуулж учраас энэ бүрэн боломж хамрагт боломжтой. Тэгээд 6 сарын 15-наас 8 сарын 15-ны хооронд Ховд аймагт дэвшигчдийн 123 дугаар ангийн түшиглээд сургалтанд мөн хамрагдана. Энэ дээр болохоор цэргийн мэдлэгийн сургалтыг бол бие бүрэлдэхүүн авах хэрэгтэй. Ингээд 8 сарын 15-нд тангараг өргөд үнэндээ би 1-р зэргийн бэлтгэл өргөт ингээ болж цэргийн албаас халагдах гэдэг. За энэ оюутнууд бол маш их давуу талтай. Ямар давуу талтай болж 1-р маш богино хугацаанд бол цэргийн албыг хаач болж байна. 2-дугаарт энэ нөгөө төрийн албанд тавигдах шаардлагыг бол бүрэн дүүрэн одоо оюутан байхтай хангахчиж байна. Ийм зэрэг давуу талууд бол байгаа. Тийм ба. За цэргийн албанд 6 сарын 15-наас 8 сарын 15-над хооронд хамрагдахтай бол яг цэргийн хүн юу эзэмшүү тэрийг эзэмшин мөн цэргийн албаагч ямар хангалт авдгуу одоо хоол хүнс одоо тийм ээ хувцас хунар одоо тэр ахын хэрэглээний бүх хангалтыг бол яг цэргийн албанд даасан журмын дагуу хангагддаг баг. За манай аймгаас болохоор нодлонгийн байдлаар болохоор аймгийн төвөөс болохоор 8 оюутан яг хөдөлмөрийн дээд сургууль Улаангон коллежид 8 оюутан хамрагдсан байна. За нийтдээ Ховд аймагт суралцж байгаа энэ Ховд аймгийн нэг Увс аймгаас сариалт Ховд аймагт суралцж байгаа нийтдээ 18 оюутан хамрагдсан байна. Одоо бас энэ нөгөө 3 дахь жилдээ болохоор эцэгчүүд бас өөрсдөө хүсэлж ирж уулзж байна. Оюутнууд ч гэсэн өөрсдөө сонирхож ирж уулзж байна бидэртэй. Энийний давуу талыг бол ард иргэд одоо мэдэрдэг болсон байна. Оюутан дараах бичиг баримтыг бүрдүүлсэн байх шаардлагатай үүнд иргэний үнэмлэх, цэргийн үүрэгтний үнэмлэх, оюутны үнэмлэх, эрүүл мэндийн даатгалын дэвтэр, сүүлийн 1 жилийн даатгал төлөгдсөн байх, сургуулийн тодорхойлолт, сургуулийн захиргаанаас оюутан цэрэг сургалтанд хамрагдах зөвшөөрлийн хамт, сурлагын дүнгийн хүснэгт, сурлагын голч дүн 2.8-аас дээш байх, сургалтанд хамрагдахыг хүссэн өөрийн өргөдөл, флюорийн цээжний зураг авахулсан байх, биохимийн шинжилгээ хийлгэж хариуг авсан байх, цусны шинжилгээ хийлгэж хариуг авсан байх гэсэн шаардлагыг хангах ёстой юм. Оюутан цэрэгт хамрагдахыг хүссэн 18 настай оюутан нь 2000 оны 3 дугаар сарын 10-наас өмнө төрсэн байх шаардлагатай юм байна.
Дараагийн мэдээ. Боловсрол соёл шинжилх ухааны спортын яамны сайд цогцлмагийн 2018 оны 2 дугаар сарын 22-ны өдрийн 71-р тушаалын дагуу жил бүрийн 3 дугаар сарын эхний 7 хоногт музейн нээлтийн өдрүүдийг зохион байгуулахар болсон. Тэгвэл энэхүү тушаалын дагуу аймгийн музей иргэдэд үн төлбөргүй үйлчилж өгсөн байна. Соёлын бие төвдөд тулгуурлан хүүхэд залууст Монгол ах уй, өв соёлыг өвлүүлэх, эх оронч үзэл төлөвшүүлэх, нийгмийн хөгжилд музейн оруулах хувь нэмрийг нэмэгдүүлэх зорилгоор жил бүрийн 3 дугаар сарын эхний 7 хоногт музейн нээлтийн өдрүүдийг зохион байгуулж хэвшүүлэхээр боловсрол соёл шинжилх ухааны спортын яамны сайд цогцлмаа шийдвэрлсэн билээ. Нээлттэй өдрүүдийн хүрээнд Монголын түүх, соёл, зан заншил, үндэсний бахархалд үнэт зүйлсийг судчлан таниулах, чиглэлээр тусгай үзэсгэлэн гаргах, төрөл бүрийн арга хэмжээ зохион байгуулж иргэн төр хувийн хөвшил, соёлын байгууллагын санал санаачлалыг дэмжин ажиллахыг боловсрол соёл шинжилх ухааны спортын яамны сайд улс орон нутгийн музейн захирал эрхлэгч нарт үүрэг болгожээ. Энэ дагуу 3 дугаар сарын 1-ээс 8-ны өдрүүдэд нийслэлд 11, орон нутагт 25 музей иргэдэд үн төлбөргүй үйлчилж эхэллээ. Манай аймгийн музей 5700 гаруй үзмэртэй бөгөөд музей нээлттэй өдрүүдийн хүрээнд үзмэрийн ердөө 20 гаруй хувийг дэглэсэн байна. Ийм учраас иргэд цаашид музейг идэвхтэй үзэж хэвших шаардлагатай байгаа юм а. Жил бүрийн 3 сарын эхний 7 хоногт бол ард иргэд хөөх залуучууд бол музейг үнгүй үзүүлэх ийм төлөвлөгөөтэй. Тэгээ энэ төлөвлөгөөний дагуу бид нар бол ажлаа төлөвлөд ажиллаж байна. Өнөөдөр их цагаан хайрхан сумд бид нар боловсролын ажлын чиглэлээр видео хэлбэрээр ард иргэдэд нь музейгээс сурталчлахаар ингээд явж байгаа. За цаашид бол хүүхэд залуучууд ард иргэдэд бол музейгээ ирж дэглэлтийг үзэж бас ингээд түүхээрээ бахархах, соёлоороо бас омгших ийм сэтгэл бол авах ёстой. Тэгээд өнөө жил болохоор онцлог нь манай музей онцлог нь юу вэ гэхээр 70 жилийн ой тохиож байгаа учраас шинжилсэн дэглэлтүүдийг их хийх болно. Тэгээд хуучин байгаа дэглэлтүүд нь бол өөрчлөгдөн гэсэн үг. Тийм учраас энэ 7 хоногоо тохиолдуулаад бас хүмүүс ирж хуучин дэглэлтээ бас сонирхох хэрэгтэй. Манай чинь 5700 гаруй үзмэр фондонд байгаа. Энээс дөнгөж 20% нь л дэглэлтэнд бол гарцсан байгаа шүү дээ. Тийм учраас 2 жилийн хугацаанд бол дэглэлтийг бол өөрчлөөд яваад байх ёстой. Өнөө жил бол нэлээд олон танхим бол өөрчлөгдөн, шинжлэхтэн. Тэгээд энэ 7 хоногт ард иргэдээ хөөх залуучууд ирж музей үзээрэй гэж урьж байна. Энэ өдрүүдэд иргэд хөдөлмөрчид хүүхэд залуучууд аймгийн музейг зорж, аймгийнхаа түүх, өв соёл, түүхийн дурсгалуудтай танилцах боломж өрдөж байна. Хоёр нь баруун болон төвийн аймагуудын нутгийн хойд хэсгээр 3-нд нутгийн зүүн хагас цас орж цасан шуурхыг анхааруулж байна. Баруун аймагуудын нутгаар үйлэрхэг шөнөдөө нутгийн баруун хэсгээр өдөртөө зарим газраар бага зэргийн цас орно. Салхи баруун өмнөөс секундэд 5-аас 10 м, өдөртөө Алтай улсаар секундэд 12-оос 14 м хүртэл ширүүсч цасан болон шорон шуурх шуурна. Ус нуурын хотгоор завхан голын нэхээ идэртис голын хөндөгөөр шөнөдөө 25-аас 30 градус, өдөртөө 10-аас 15 градус, их нуурын хотгор болон хүрэн бэлчир орчмоор шөнөдөө 16-аас 21 градус, өдөртөө 1-ээс 6 градус, Алтай нүвэр говьор шөнөдөө 1-ээс 6 градус хүйтэн, өдөртөө 7-оос 12 градус дулаан, бусад нутгаар шөнөдөө 8-аас 13 градус хүйтэн, өдөртөө 1-ээс 6 градус дулаан байна. Монгол Улсын нэг сургуулийн бүрэлдэхүүн 5 сургууль, орон нутаг дэх харьяа ядлын 2 сургууль, үндэсний статустай 3 хүрээлэн судалгааны бусад нэгжтэй. Хамгийн сүүлд тус сургуулийн эзэн засгийн танхим Аз твд 94-р арч жагсан тухай мэдээлэл гараад байгаа юм. Тодорхойлбол Хутулбургээс гаргадаг эдийн засгийн салбараар их сургуулиудын чан саны жагсаалтын шинэ дугаарт Монгол Улсын нэг сургууль Аз твд топ 94, дэлхийд 675-д жагсан байна. Дэлхийд нийтдээ 26,000 гаруй дээд боловсролын байгууллага бий гэсэн тооцоо байдаг. Мөн бидний авсан мэдээллээр Монгол Улсын нэг сургуулийн орчин олон нийтийн сүлжээд хэр дундаа Facebook-ийн хэрэглээг бууруулах зорилгоор ажлын цагаар Facebook-ийн нэвтрэлтийг хязгаарласан байна. Гэхдээ багш оюутнууд өөрсдийн хувийн утасны сүлжээгээр Facebook-т нэвтрэх боломж нь хэвээр байгаа юм. Энэ талаар Монгол Улсын их сургуулийн холбогдох албан тушаалт нь ярихдаа Монгол Улсын их сургууль дотоод маш сайн сүлжээтэй. Үүнээс гадна оюутнуудын хувьд Google Docs гэх мэт ажил хэрэг сувгийг ашиглах боломж бүрэн нээлттэй олон улсын сайн сургуулиудын жишгийг дагаж байна. Үүнд ч олон багш нар талархалтай байна гэж. Дэлхийд даяар олон нийтийн сүлжээг зохистой хэрэглэдэг болох тал дээр янз бүрийн алхам хийж байна. Монгол улсын хувьд ч хувийн аж ахуйн нэгжүүд MBC орчиндөө зарим олон нийтийн сүлжээ хязгаарлах жишг байдаг бол Монгол улсын нэг сургуулийн 2017-оос 18 оны хичээлийн жилийн 2 дугаар удирлаас эхлэн энэ жишгийг инхүү дагах болжээ.
Норвеги улсын Лиле Хамер хотод зохион байгуулагдсан залуучуудын өвлийн 2 дугаар олимпийн наадмаас алтан медаль хүртэж Монгол улсын түүхэнд тодмор үлдээсэн тишүүрчин сүмээ хэсэгтээ шүүгүүлээд авлаа. 17 наснда алтан медаль хүртсэн тэрээр 7 настайгаас тишүүрийн спорт сонирх нь гулгаж ирсэн байна. Спортынхнаас өндөр үнэлгээ аваад байсан сумын харамсалтай нь өмнөс Солонгосын Пинчо хотноо зохион байгуулагдсан өвлийн олимпийн 23 дугаар наадамд авч чадаагүй. Учир шалтгаан нь ердөөл төсөн мөнгө байхгүй гэсэн шалтгаанаар олон улсын чанартай уралдааны хэмжээнд явуулаг нь улмаас олимпиад оролцох эрхээ олж авч чадаагүй. Үүнд олон нийтийн зүгээс их шүүмжлэлт хандж байгаа бөгөөд хэдэн дарга сайд авч мөнгөөрөө сумыг явуулах боломж байсан гэдгийг хэлж байгаа юм. Тэгвэл өчигдөр асаадаа удирж лайв хийж залуучуудын өвлийн олимпийн аврах сумыг Японы Тамирын их сургууль сурах гаргалжээ. Аврах хэлэхдээ үүндээ би өвлийн олимпийг мэдгүй дээ, энэ охиныг харсангүй хэмээсэн юм а. Нийслэлийн сургуулийн баг дунд ахлах ангийн сурагчдын 3 дугаар улирлын амралт 3 дугаар сарын 22-ны өдрөөс 4 дугаар сарын 1-ний дуустал үргэлжилнэ. Харин аймаг Сүм тусган багийн сургуулийн баг дунд ахлах ангийн сурагчдын 3 дугаар улирлын амралт 3 дугаар сарын 26-ны өдрөөс 4 дугаар сарын 8-ны хүртэл үргэлжлэх юм. Нийслэл болон орон нутгийн 1 2 дугаар ангийн сурагчдын зуны амралт 6 дугаар сарын 1-ний өдрөөс 3-аас 5 дугаар ангийнхан 6 дугаар сарын 8-ны өдрөөс 6-аас 12 дугаар ангийнхан 15-ны өдрөөс тус тус эхлэх боловсрол соёл шинжилгээ ухааны спортын сайдын тушаал гарчээ. Дараагийн мэдээ. Бурхан шашинтай газар оронд олон зүйлийн уламжлал байдгийн нэг нь майдэр эргэх ёс юм а. Монгол оронд майдэр эргэх ёсыг өөр цаг хугацаанд үйлддэг бөгөөд ойрдууд хаврын ихэнх сарын шөнийн 16-нд майдэр эргэх зан үйлийг үйлдэж бурхан шүтээндээ залбирдаг байна. Майдэр бурхан бол энэрл нэгүүлсэл, эв нэгдэл, сэргэн мандалт, амар амгалан, хөгжил дэвшлийн бэлэг тэмдэг юм а. Ирээдүйд залран ирэх сайн цагийн мянган бурханы 5 дахь бурхан нь майдэр бурхан юм. Майдэр ирэх ёсон гэдэг нь майдэр залран ирж их болсон 6 зүйл хамаг амьтны тусын тулд тэдний амар амгалан оршихын бэлэгдэл авч ивэлэг хайрлаж буйг харуулсан шашны зан үйл юм а. Энэ үеэр сүсэгдэн олон хурсан номыг даган баясах, мөргөл гороо хийх, ном сонсож сэтгэлдээ сайн сайхан бэлэгдэн бодох учиртай юм байна. Хүний сэтгэл санаа буян доройтох үед майдэр бурхан гарч ирэх номтой юм. Өөрөөр хэлбэл 5 цэвүүн тэргүүт нь дэвэрсэн тэр үед майдэр бурхан заларч олон хүнийг зовлонгоос ангижруулж сайн сайхан цагийг бэлэгддэг юм байна. Түүхийг сөөхөл 1686 онд Төв халах баруун Монголын хаад ноёд хувилгаад хүрэн бэлчигэд газарт цугларч найрамдлын их хуралдааны дараа шашны энэхүү зан үйлийг эхлүүлсэн түүхтэй. Тэгвэл түүхийн ухааны доктор Нас Сүхбаатар шинийн 16-ны өдөр хуучнаар Дөрөвдийн Зоригт хан аймгийн Харьяат шар цэхийн хийдийн дэг жайгийг үргэлжлүүлж яваа Ховд сумын хийдийн майдэр ирэх ёсолд оролцохоор хүрэлцэн ирсэн байна. Майдрыг бид яаж магтанд дуулдаг гэвэл энэргэнгүү, асрангуу, их асрагч гэд бид нар магтдаг. Өөрөөр хэлбэл майдрын иргэн үед бол одоо дэлхийн ертөнц маш их сайхан, амгалан тайван, атааж өтөөгүй, хүн болгон бие биеэ инэрсэн, хайрлсан тийм нийгэм тогтох юм гинэ. Ийм учраас бүх буддын шашинтнууд тэр майдрын цагийг одоо хүсэж хүлээж энэ цагаан сарын 15 хүртэлх юм ерөөлийн хурлуудыг дуусгаад тэгээд майдэр иргэдэг том зан үйл хийдэг. Тэгээ манай энэ Халах Монголд бол зуны ихэнх сарын 15-нд за дунд сарын 15-гийн өчнө энэ нийт ойрд монголчууд одоо Халимагт, Хөхнуурт, Шинжаанд, Ховдын хязгаарын бүх сүм хийдэд бол энэ хаврын ихэнх сарын 15-нд эсвэл 16-нд ингэ иргэдэг. За Дөрвөл Баядын хийдэд ихэнх нь 16-нд иргэдэг. Тэгээ маргааш ингэ майдрын 16-нд тохиож байна. Тэгээ тэр майдрын ирэхээр би Улаанбаатар хотоос ирлээ. Тэгээ нутагт ирээд нутгийг сайхан, цэвэр сайхан агаартай их сайхан байна. Ойрдын хийдүүдэд цаг хугацааны хувьд ч ёс уламжлалын хувьд ч майдэр ирэх ёсыг өөрөөр үйлддэг байна. Ер нь майдэр ирэх зан үйл бол баруун Монголд нэг иймэрхүү хэмжээнд байна. Ингээд майдрын хурал, ерөөлийн хурлуудаа ингээд уншаад дуусчихад тэгээд ингээд хүрээгээ юм уу эсвэл одоо тэр сумын төв ч юм уу хүрээ хийд одоо тэр хаваа ингээд гороолдог ёстой. Тэгээд 4 өнцгтэн гараад гороолдог. Тэгээд гороолоход бол бүх хүмүүс оролцох ёстой. Идээ цагаатайгаа тэр майдрыг угтаж авдаг. Тийм ёсод одоо жишээ нь одоо тэр урсан жил очсон төгөргөн хүрээнд ч байна. Моднээс нь дижээлэнд ч байна. Одоо бас тэр Увсан аймгийн Ховд сумд бас юм байгаа гэж бодож байна. Улаангом хотын энэ Улаангомын 40 гаруй жилийн хэд бас эртний хэд 1747 онд анх үүсчихсэн хэд шүү дээ. Энэ чинь маш эртний хэд. Тэгээд энэ бас майдрын бас сайхан ёс уламжлалтай. Тэгээд энийгээ бас манай Улаангомын артим тэр майдраа бас угтаж майдэр эргэж нутгорноо цэвэр ариун одоо майдэр ирсэн тэр жилдээ өвчин зовлон гардаггүй аюул осол олоор тойрдог гэж монголчууд тэгж үздэг л дээ. Тэгээ тэр зам үйлдэ оролцохыг хүсэж байна. За би тэгээ бас дээр нь Увсан аймгийн Ховд сум болох бас сонь
одоо сүүл байгуулагдсан сум боловч Жаалам Дамбай Жанцангийн эзэмшил нутаг байсан Шарцагийн хийдийн бис нутаг бас хуучин ховор ном судрууд бас тэнд бий. Тэгээд тийм янз янзын ном судрын хойноос бас явж байгаа. Тэгээд одоо сайхан энэ цагаалганы мөч за ингээд майдэр эргэх тэр ёслолоор үргэлжилж байна. Майдэр ирэх ёсонд ирсэн хүмүүс эх орныхоо эв нэгдэл төрөл төрөсөд гэр бүл үр хүүхдүүдийнхээ ирээдүйдэс санаа тавина, амар тайван өвчин зовлонгүй сансан ажил нь саадгүй бүтэж байхыг ерөөн хурлын ном даган баясдаг байна. Майдэр иргэсэн хүнийг өвчин зовлон аюул айдас холоор тойрдог нягууртай юм байна. MBC News мэдээллийн хөтөлбөр тодруулах булангаар үргэлжлэн хурж байна. Өнөөдрийн тодруулах буланд маань хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газрын дарга цогцоочор оролцож байна. Тэгэхээр 2018 онд за хөдөлмөр эрхлэлт халамжийн чиглэлээр хийгдэх ажлууд за шинээр одоо төрөөс гаргаж байгаа хууль тогтоомжуудын талаар бас иргэдээ мэдээлэл өгөхгүй. За өнгөрсөн 2017 оны 3 сарын 31-ээс 4 сарын 9-ний хооронд аймгийн одоо нийт одоо айл өрхөдийн хүнд бол өрхийн мэдээллийн судалгааны ажил зохион байгуулагдсан. За энэ судалгааны ажлын одоо гол зорилго нь бол үндсэндээ бол энэ айл өрх болгонд одоо судалгаа явуулаад тэр судалгаанд бол одоо зорилт төлөвлөгийнхээ өрхийг бид нэр тодорхойлоод за зорилт төлөвлөгийнхээ өрх тодорхойлсны үндсэн дээр нийгмийн халамжаас үзүүлэх үйлчлэгээ, хөдөлмөр эрхлэлтээс зөвлөх үйлчлэгээ, тэгээд ажилгүйдэл ядуурлыг бууруулахад ямар арга хэмжээ зохион байгуулах вэ гэдэг одоо төр зүргийн харах үүднээс бол энэ судалгаа явуулсан. За манай аймагт бол өнгөрсөн 2017 онд бол нэг 21212 өрх байсны бол 76.8% буюу 16230 өрхийн одоо судалгаанд бол хамрагдсан. За тэн дээр бол нэмэлт одоо өргөдлөх судалгаа орсон айл өрхтөд нийлээд өнөөдрийн байдлаар манай судалгааны базд бол 16611 өрхийн одоо мэдээлэл судалгаа бол орсон байна. За энэ судалгааг одоо явуулахдаа гол юу гэхлээр зэрэг энд хүүхдтэй одоо бүх одоо айл өрхүүдийг бол хамруулах зорьсон. Яагаад гэвэл эндээс үүдээд нөх хүүхдийн мөнгөний асуудлын яригдах учраас за дээр нь бол одоо хөгжлийн бэрхшээлтэй юм уу мөн одоо амжиргаанаас одоо доод түвшинд байгаа тэр айл өрхүүдийг бол оруулахыг бол хичээсэн. За мөн хүнсний эрхийн одоо хуучин үйлчлэгээ бол авч ирсэн айл өрхүүдийг заавал одоо судалгаанд бол хамруулж одоо энэ мэдээллийн баазд бид нэр оруулсан. За энэ дүнгээр бол үндсэндээ бол бид нэр энэ судалгаагаа явуулаад энийг баталгаажуулаад ингээд явуулсны үр дүнд бол 2018 оноос одоо хэрэгжүүлэх ажлын бол хэмэглэж явж байгаа. За энэ дээр бол үндсэндээ тэр хүүхдийн мөнгө болгох одоо босгоно 567 гэсэн одоо оноо байсныг 554 гэсэн одоо босгоно 1 сарын 1-ээс эхэлж бол одоо хэрэгжиж эхэллээ. За энд бол манай одоо яг мэдээллийн баазд одоо судалгаанд хамрагдсан 30363 одоо хүүхэд байж байна. За энэ хүүхдүүдийн маань 256 хүүхэд бол одоо энэ хүүхдийн мөнгөний авах бол эрх бол хангаж байгаа. За тэгэхээр зэрэг бол өөрөөр хэлбэл засгийн газраас явуулж байгаа энэ бодлогын хүрээнд бол нийт хүүхдүүдийн 60% авдаг их боловч манай аймгийн тухайд бол үндсэндээ бол энэ бол нийт нэг 80 гаруй 82 орчим хувь нь бол одоо хүүхдүүд бол хамрагдаж байна л гэсэн үг. За ийм одоо энэ хүүхдийн мөнгөний асуудал энд зохицуулагдаад за 2018 оноос эхлээд энэ үйл ажиллагаа маань одоо хэрэгжээд одоо жигдрээд 1 сар 2 сарда бол энэ олголт нь өгдөд ингээд бол явж байна. За дээр нь бол бас манай энэ одоо өрхийн мэдээллийн судалгаан дээр үндэслэн гол юу бол бас мөн одоо хүнсний эрхийн одоо бичгээр бол үйлчлдэг ба. За энэ нь болохоор зэрэг өөрөөр хэлбэл 310 гэдэг одоо босгоно нь бас сая одоо сайдын юугаар бол тушаалаар өөрчлөгдсөн 310 гэсэн одоо босгоноос доошоо бол айл өрхөд одоо энэ хүнсний эрхийн толгооноор үйлчлүүлэх ийм боломжтой болсон. За энд бол улаан умд манад бол нийтдээ бол нэг 1641 одоо өрх бол энэ өнөөдрийн байдлаар одоо 2 сарын 28-нуудын 2 сарын 28-ны байдлаар 1641 бол өрх одоо энэ өрхийн одоо хүүхэд одоо том хүн энэ одоо хүнсний эрхийн бичгийн толгооноор үйлчлүүлэх ийм гарч байгаа. За хөгжим бол 2017 онд энэ эрхийн одоо бичигт хамрагч байгаа үйлчлэгнийхэн тоол 6000 хүүхэд бол 6500 байсан. За энэ бол 8000 болсон. Том хүн бол 13000-аас 16000 болсон. Одоо сард бол хүнсний хэрэглээнийх нь юу шүү дээ. Тэгэхээр зэрэгдээ амбулын тооноос хамаарад энэ одоо саяын одоо үйлчлэгээ бол авах. Энэ ажлыг
2018 онд бол нэг сард бол зохион байгуулад үндсэндээ бол одоо нийт нэг 42 одоо хүнсний дэлгүүрээр дамжуулаад энэ одоо хүнсний эрхийн одоо толооноор үйлчилж байгаа хүмүүстэй одоо 10 нэр төрлийн одоо өргөн гэргэлэний бараа байгаа шүү дээ. Махс уу, тэгээ гурван бүтээгдэхүүн жимсхэн ургамлын тус будаа гэдэг төрөл бүрийн будаа гэдэг ингээд 10 нэр төрлийн бүтээгдэхүүнээрээ бид нэр одоо тэр 42 хүнсний дэлгүүрээр дамжуулаад одоо хөдөө сум аймгийн төвөгт бол үйлчлэгийг үзүүлэх ийм ажлыг бол энэ оноос эхлээд бол явуулж байна. Энд бол өөрчлөлтүүд орсон. Тэр хэмжээгээр бол бид нар бас үйлчлэгийг бол үзүүлж байгаа. За дээр нь бол бас энэ 2018 онд бол бас нэг хэрэгжүүлж байгаа нэг ажлын бол цалинтай ээж хөтлөөр. За энэ засгийн газрын одоо үйл ажиллагааны мөрөн хөтлөөр туссан энэ арга хэмжээг бол 2018 оны 1 сарын 1-ээс эхлээд бол хэрэгжүүлж эхэлж байгаа. За энэ цалинтай ээж хөтлөөрт манад одоо 4131 хүн энэ өдрийн байдлаар одоо цалинтай ээж хөтлөөрт амрагч байгаа. За энэ болохоор зэрэг 3 нас хүртэл одоо хүүхд асарч байгаа. Одоо ихэд бол сар болгон одоо 50,000 төгрөг болгодог энэ үйлчлэг бол өгч байна. За дээр нь шин одоо үйлдэл болгодуулаад 0-аас 18 насны 3 ба түүнээс дэш хүүхэдтэй өргөдөлгөөсөн одоо их эцэгт болгодог одоо үлрэлт болгодог хөнгөлт одоо тэтгэмжийн үйлчлэг байсан. За энэ бол төрүүчийн одоо хуулиар бол жилд 120,000 төгрөг өгдөг байсан. За энийг 240,000 төгрөг болгож одоо жилд 4 удаа болгодог, үлрэлт 1 удаа болгодог ийм болсон. Жилд 1 болгодог байсныг үлрэлт 1 удаа болгодог болсон. Тэгэхээр зэрэг бол тэр 960,000 төгрөг бол одоо жилдээ тэр ихт бол бас одоо өгч бас л их төсөн. За дээр нь насны хөвд бол бас өөрчлөлт орсон. За энэ өгөхлөр хөгжим бол 0-аас 14 нас гэж хэлсэн. Энийг бол 18 нас болгоод бол сунгасан. Ийм учраас бол одоо энэ 18 нас юутай болгоод манад одоо энийг бүртгэлтэй энэ авч байгаа бол 177 одоо тийм одоо одоогийн байдлаар одоо хувийн хэргийг бүрдүүлээд 177 хүнд бид нэр одоо эхний үлрэлийн олгодог юм а сая одоо 3 сард болох ёстой шүү дээ. Гэтэл бол бас нөгөө цагаан сарын өмнө гэдэг утгаараа бас энийг саяхан одоо цагаан сарын өмнө бол энэ мөнгө бол өгч ирсэн одоо ийм үйл ажиллагаа бол явуулж байгаа. За дээр нь бол бас манай нэг том эхчүүдээ бас нэг дэмжсэн юм бодлого бол ихийн одоо алдартай одоо одонгийн мөнгө бол олгодог юм байж байгаа. За манай аймагт бол нийт бол 8,000 гаруй 8,500 одоо 80 гэдэг 83 хүнд бол олгодог ийм одоо юм уу. За энд бол ойролцоогоор нэг дээр хүн 278 сая төгрөгийн одоо мөнгийг олгодог. За энэ одоо одонгийн мөнгийг бид нэр одоо бүх одоо 3 салуу банкудтай бол мөнгийн бол байршуулад за тухайн их бол одоо тэр орж ирэх одоо бололцоотой цаг үедээ тэр одонгийнхаа мөнгийг өссөн үед авах одоо ийм нөхцөл боломжийг бол одоо бүрдүүлсэн. За дээр нь бол бас бид нэр 2018 онд бас авч ирж байгаа энэ өнгөрсөн жил хэрэгжүүлсэн одоо насны хишг. За энийг бол одоо 3 дахь удаага бол олголоо. Цагаан сарын өмнө бас энэ насны хишгээ бол авч олголоо. Мөн одоо харьяалалгүй ахмадуудад одоо хүндгэл үзүүлэх арга хэмжээг бол бас зохион байгуулж явуулсан. Цаашдаа 2018 онд бас одоо ахмад насны тухай хууль алдар зуртай ахмадуудад олох одоо нэмэлт одоо хөнгөлт нэмэлт одоо тусламжийн тэтгэмжийн одоо юун дээр бол өөрчлөлт ороод 1990-ээс 92 оноос ардын хурлын депутат баг хурлын гишүүдэд бас одоо тэр гавьяа алдар зултангуудтай адил хэмжээний үйлчлэг үзүүлэх энэ үйлчлэг бол манад нэмэгдэж байгаа. За энд бол манай 4 хүн бол манай аймагт бол байдаг. За энэ 4 хүнд бол нэмэлт үйлчлэг бол үзүүлэх гэсэн. Одоо ийм үйлчлэгээнүүдийн халамжийн сангараа дамжуулаад одоо бид нэр хөргөх ийм үйл ажиллагаануудыг бас явуулж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ халамжийн явд бол жилд өнгөрсөн жил бол 8.3 тэрбум төгрөгийг давхарцсан доогоор 34,709 хүнд бол үйлчлэгийг хүргэсэн байна. Энэ жилийн тухайд бол нэг 10.3 тэрбум төгрөгийн одоо үйлчлэгийг бид нэр тэр одоо өнгөрсөн оны давхарцсан доогоос илүүтэй хэмжээгээр бол бас зохион байгуулах ийм бас нөхцөл боломж бол санхүүгийн хувьд бол одоо бий болсон л гэсэн. За дээр нь өрхийн мэдээллийн судалгаатай холбогдуулаад 409 гэсэн одоо онооноос доош айл өрхүүдийг бол нийгмийн халамжийн үйлчлэгээ зайлшгүй шаардлагатай өрх гэж бас тодорхойлж байгаа. Энэ тодорхойлж байгаа айл өрхүүдийн юугаар бол сая нэг одоо 476 бол өрхийг бас одоо энэ 2018 онд ядуурлаас гарахт нь бол дэмжлэг төсөл үзүүлэх өөрөөр хэлбэл
тэр одоо хүнсний эрхийн толоонд бол 310-аас доош нь бол хамрагдчихж байгаа. 310-аас 409-ийн хооронд бас нэг айл өрхөд байна да. За энэ айл өрхөдөө бол бид нар бас энэ одоо нийгмийн халамжинд зайлшгүй шаардлагатай хангах одоо үйлчлэгийг хамруулах ёстой гэдэг ийм одоо зорилтыг тавиад өрхийн хөгжлийн хөтөлбөрийн төлөвлөгөө гэж боловсруулж байна. За дээр нь бол одоо тэр баг болгоноор нь сумдын амжиргаа дэмжих зөвлөлөөр айл өрхөдийн одоо тодорхойлуулаад тэгээд одоо энэ одоо одоо өмнөгөөс өмнө гэхэд бол одоо ийм 25 одоо айл өрхийн одоо амжиргааг дээшлүүлнэ гэсэн ийм төлөвлөгөө боловсруулад тэр одоо айл өрхөдөө маань одоо бидний хөдөлмөр эрхлэлт халамжийн одоо бусад одоо үйлчлэгээнүүд одоо олон нийтийн оролцоонд түшгэлсэн одоо халамжийн үйлчлэгээ гих мэтлэн энэ үйлчлэгээнүүдтэй одоо бид нэр хамруулахаас одоо ийм нөхцөл боломжийг бүрдүүлээд ингэж бол ажиллаж байна. За энэ дээр бол бас юутай ингээд бол энэ халамжийн чиглэлээр явуулж байгаа одоо бодлого зорилт маань нэг одоо хавт гарсан гэж одоо хүмүүс яриад байна шин. Тэгэхдээ энэ тийм биш. Одоо бидний энэ өрхийн мэдээллийн судалгаа хийчлээ. Тэр одоо ямар хүмүүс хамрагдах ёстой вэ гэдгийг тэр нэг онооны системээр бодоод тэргээ одоо хамруулах хайр өрхөд бол тодорхойлоод авчлаа. Бүр одоо манай юундар мэдээллийн бааз дээр үр нэртэй өстой. Өөрөөр хэлбэл 400 хийсг хүртэл одоо сумаар нь харж болно, багаар нь харж болно. Одоо тийм одоо хүн гэсэн одоо нэр устагаа манад бол хадгалж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүмүүсийг зорилтод бүлэг чиглэсэн үйлчлэгээ одоо яг эзэнд нь болох л одоо ийм одоо бүрэн нөхцөл боломжтой. 409-с доош орсон 310-аас дээш байгаа. Тэр айл өрхөд жишээлбэл халамжийн ямар үйлчлэг үзүүлэх гэдэг нь тодорхой. Түүнээс биш одоо тэрнээс дээш оноотой гэдэг юм уу тийм одоо амьдрал нь бололцоотой тийм хүмүүсүүд энэ үйлчлэгээ үзүүлэх тийм нөхцөл боломж байхгүй л гэсэн үг. Тодорхойл үнгаараа бид бүхэн 2018 онд за халамжийн чиглэлээр төрөөс баримталж байгаа бодлого шийдвэрүүд за мөн хэрэгжүүлэх ажлуудын талаар за мөн одоо 2018 онд шинээр батлагдсан хууль тогтоомжуудын хэрэгжилтийн талаар болон явцын талаар мэдээлэл та бүхэндээ хүргэлээ. Үргэлжлүүлэн мэдээллийн хөтөлбөрөөр хүлээн авч үзнэ. Дараагийн мэдээлэл хүргэе. Жил бүрийн 3 дугаар сарын 1-нд дэлхийн нийтээр олон улсын иргэний хамгаалалт өдрийг тэмдэглэдэг уламжлалтай. Энэхүү өдрийг тохиолдуулан аймгийн онцгой байдлын албан хаагчдын дунд анх удаага спортын цогцлоор тэмцээнийг зохион байгуулж байна. Тус тэмцээнд 9 багийн нийт 90 гаруй тамирчид оролцож байна. Жил бүрийн 3 дугаар сарын 1-нд дэлхийн нийтээр олон улсын иргэний хамгаалалтын өдрийг тэмдэглэдэг уламжлалтай. Монгол улс олон улсын иргэний хамгаалалтын байгууллагад 1992 онд ажиглагч гишүүнээр, 2002 онд жинхэнэ гишүүнээр элсэж, 2011 онд гүйцэтгэх зөвлөлийн гишүүн ус болсон байна. Энэ жилийн хувьд олон улсын иргэний хамгаалалтын байгууллагаас дэлхийн иргэний хамгаалалтын өдрийг тохиолдуулан гамшигын удирдлагыг сайжруулахад иргэний хамгаалалтын байгууллагын оролцоо гэсэн урайг гишүүн орнуудын хүрээнээр дэвшүүлээд байгаа юм а. Уг хүрээний хүрээнд онцгой байдлын албаны үйл ажиллагааг олон нийтэд сурталчлан таниулах, албан хаагчдын чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, мэдлэг боловсролыг дээшлүүлэх зорилтын хүрээнд олон талд ажлуудыг зохион байгуулан тэмдэглэх юм а. Тухайлбал аймгийн онцгой байдлын газраас нийт албан хаагчдынхаа дунд спортын цогцлбор уралдаан тэмцээнийг зохион байгуулж байгаа юм. Тэмцээнд 9 багийн 90 гаруй тамирчин өрсөлдөж байна. Албан хаагчдыг одоо чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, хоорондоо хамтарч нөхөрлөх, за үйл ажиллагааныхаа туршлагыг бас судлах, бие биентэйгээ танилцаж нөхөрлөх гэсэн ийм одоо зорилго шийдвэртэй сайжлах юм бол онцгой байдлын газрын бас шигшээ багийг бас эндээс гаргаж ингэж одоо бусад одоо улсын орон нутгийн чанартай тэмцээн уралдаанд бэлтгэж оролцуулах гэх зэрэг ийм зорилго шигэлтийн одоо цогцлбор тэмцээнийг зохион байгуулж явуулж байгаамаа. Энэ бол энэ жил бид анх удаа санаачлан хийж хэрэгжүүлж байгаа энэ ажил. Тийм учраас цаашдаа одоо энэ жил болгон явагдаж хийж явах хэрэгтэй болно. За энэгээр одоо албан хаагчдын маань зөвхөн одоо албаны чиглэлээр үүрэг гүйцэтгэх үйл ажиллагаа төдийлөн биш, спортын чиглэлээр бас тодорхой хэмжээнд амжилт үзүүлэх боломж болцоо бас нэмэгдэж байгаа нэг юм үзүүлэлт арга хэмжээ болж байгаа ийм ачаал бүгдтэй байна. 2017 онд аймгийн онцгой байдлын газрын гал унтраах 60 дугаар анги баруун дөрвөн сумд байгуулагдсан бөгөөд тус анги баруун дөрвөн болон ойролцоогоо 5 сумыг гамшиг ослоос хамгаалах үүрэгтэй байна. Тус ангийн албан хаагчид спортын цогцлбор тэмцээнд хүрэлцэн ирж оролцлоо. Манай гал унтраах 60 дугаар ангийн 2017 оны 7 сард анх байгуулагдсан үйл ажиллагаа явуулж эхэлж байгаа. За манайх л онцлог баруун дөрвөн сум болон ойрын 5 сумын дунд одоо гамшигаас хамгаалах үйл ажиллагааг өрсөн сэргийлэх үйл ажиллагааг явуулдаг. За өнөөдрийн хувьд бол онцгой байдлын газраас одоо зохион байгуулж байгаа удирдамжтай энэ
цогцлбор тэмцээнд одоо оролцохоор одоо баг дамжтай аваад бид ирчээд байгаа. Өчигдөр дардсны тэмцээн болсон. Дардсны тэмцээнд манайх одоо багаараа 2 3 дугаар байранд орсон байгаа. Ийм амжилтуудыг үзүүлээд одоо өнөөдөр одоо сагсан тэмцээнд авах гээд байж байна да. Спортын цогцлбор тэмцээн сагсан бөмбөг, хөл бөмбөг, ширээний теннис, дардус, даам, шатар гэсэн 6 төрлөөр явагдаж шилдэгүүдээ тодруулна.